Ja, jetzt meine Frage ist, das ist eine Ba. Ba mit Und da oben ist das I drüber. Ja. Ja. Dann kommt B, oder? Ja, das ist dann B. B. За, профессор Вовин, сайн байж байна уу? Сайн байна уу? За, тантай танилцсанд их баярлаж байна. Манай өмнөх ангийн хүмүүсээс хамгийн идэвхтэй нь Баярсайхан багш, Ганцаа багш хоёр л Google ороод ирлээ. Их баярлалаа. Аа, чи Тэгээд төлөөлөл олгоод бас энэ урд нь суусан хүмүүсийг урьж танилцуулах гэж багш бас урилга өгсөн юм аа. За, багш, хичээлээ. Багш одоо орж байна. За, сайн байна уу? Ой, сайн байна уу, Эрдэнэ? Амжаад орж ирсэн шиг. Тийм байна, сайн байна. За, битгий гэсэн үг гараад ирчлээ. Одоо бид нар гэсэн үг нь үзье. За, нар гэсэн үг. За, нар гэсэн үг бол одоо нэлээд ойр шигээр бичигдсэн байгаа ш. Та нар үзье. Тэр наана толгойг нь үзье. Одоо тэр хагас сар шиг нэг их урт юм бичсэн байгаа ш. За энэ дээр хэлэх дард бол энэ дээр нь байж байгаад энэ дугуйтай энэ нь бол наа гэсэн үг. Наа хоёр янзтай тэр. Доод нь эндээс аваад энэ дээр нь бол ра гэсэн үг. Тэгээд ра на ра гэсэн хоёр үг гараад ирлээ. Тэгээд энэ хоёр үеийн хооронд нь энэ нэг юмар тэм зураасаар нийлүүлчих дард бол доодох нь болов эгишгэ нь алдаад эр болчихно. Ингэж нар болчихно. Хэрвээ энэ нэг юу нь байх дард бол нараа болчихно. За, энэ бол нэгдүгээр бидний энэ нэг хөшөө зургийн одоо ийм шиг одоо би тухайн үед одоо нөгөө хэдэн хүнтэй нэг маргаан гарлаа гэж хэлсэн шүү дээ. Эгээ бид одоо маргаан гараад одоо Хурцбаатар судалж барьж болохгүй юм бараг хуул муул дээр гарахын наагуур чаагуур болоод. Тэгээ хамгийн сүүлд нь одоо би одоо Монгол улсад байгаа Монгол судлалын төв, Солонгос улсын Монгол судлалын төвийн нарийн бичгийн дарга Чалуунд захиа бичлээ. Ой, нөхөр надад нэг бичиг хийгээд өгөхгүй. Танай Монголд байгаа нэг хөлс толгойн бичээсийг Хурцбаатар Монгол хүн судалж болдоо мó гэж нэг надад ийм нэг юм бичээд өгөө. Танай энэ чинь одоо нэг энэ түрх, Герман, Францын одоо хөдөн эрдэмтэн сураад авчин тэдний одоо өвөөгөөс нь өмчилж авсан өв хөрөнгө юм гэлээ. Өөр улсууд хүнд гар хүрж болдоггүй юм гэлээ. Намайг бол яриагаар бичгээр бүр бичиж болдоггүй, энэ тухай юм ярьж болохгүй гэж байна гэсэн. Чигсэн хайж би нэг юм бичиж өгье бичиж. Тэгэхээр тэр одоо миний бичээсийн өмнө нь бол энэ Чулуун гуайгийн тэндээс бичиж надад бичиж ирүүлсэн тэр бичээсийн энэ бичиж тэр ийм бичээс байгаа. Ийм тамгатай. Гурвуулын зохиосон энэ Монгол брахман бичгийн тэгэхээр шууд үзэг бичиж болно. Жишээ бол одоо Монгол гэсэн үсгийг бид бичих тал төлөв одоо ингэсч одоо Монгол салах тэ одоо ра ха ми гэж одоо салгана ингээд болохоор би тэг одоо Монгол брахман бичиг гэтлээ гараад ирж байна. Ийм үгээр энэ үгээр чинь одоо амархан жишээ нь одоо Монгол улс гэж бичвэл одоо Монгол заавал салгах хэрэгтэй. У улс за Монгол улс салгаж байна. Ингээд. Нэг хоёр зүйл л дээ. Брахман бичгийн тухай сая Хурцбаатар доктор тодорхой ярьсан. Нэг ийм дурсгалыг анх олоод эрдэмтэд ямар бичгийн дурсгалыг тогтоож чадахгүй. За, зарим нь түүх бичгийн дурсгал. Ингэж бодолж байхад одоо Герман эрдэмтэн Дитер Мау, Хурцбаатар нар одоо тус тусдаа судлаад тэгээд энэ дурсгалыг хоёрхан дурсгал байгаа. Одоо олсон. Энийг хамгийн том дурсгал болох нь хөлс толгойн бичээсийг уншаад тэгээд хамгийн гол нь энэ бичгийн тогтцоог гаргаж чадсан нь одоо энэ Хурцбаатар докторын хамгийн чухал ололт. Та бүхэн сая үзүүлж байгаа зүйл бүгдээ нь тогтцоотой харьцуулсан. Бүр шинжлэх ухааны өсөг маш нарийн тогтцоо гаргасан. Яг үнээр Хурцбаатар өөрөө бол угсаацан судлан.. Тэгээ өөрөө хэлний шинжилэлд ороод маш нарийн судлаад энэ 8 номын зураг үзүүлсэн шүү дээ. Энэ бүгдээр нь би заасан судалгаа. Тэгэхээр хамгийн чухал нь бидний мэддэг эсгүүдээс одоо Брахма шиг эртний боловч тогтолцоонууд маш нарийн тогтолцоотой. Энийг одоо Хувцасбаатар доктор тогтолцоог нь гаргаж чадсан. Харьцуулаад тэр харьцуулсан хүснэгтийг сайн харьцуулаад харвал бүгдийг мэдж болох нь хүснэгт. Тэгээд энэ бичиг их тогтолцоотой учраас сурахад амархан. Тогтолцоо муутай үсэг бол сурахад хэцүү. Тогтолцоотой юмуд бол сурахад маш амархан. Ийм учраас энэ мөн одоо 100 шахай хүн энийг суралцсан 10 гаруй орны багшин залуу янз бүрийн хүмүүс. Заавал хэлний эрдэмтэн гэхгүй янз бүрийн мэргэжлийн хүн сурсан байгаа. Одоо та бүхэн хэрэг сурыг сонирхвол одоо сурч чадна. Хүрч ирсэнд их баярлаж.